Хаалгын бол таны ходоодны үйл ажиллагаа, цүс элэг, нойр улчирхай, нарийн бүдүүн гэцний үйл ажиллагаанд ямар нэгэн асуудал байгаад үйл ажиллагаанд доголдоод тэнд өрөвслийн процесс явагдаад байгаа бол тэрнээс улбаалаад таны шамбрам үүсэх ийм нөхцөл бүрдэнэ. За шамбрам бол өвчин биш юм. За та гайхаж магадгүй. Тэгэхээр энэ бол үр дагавар юм. Өөрөөр хэлбэл таны хоол боловсруулах дээд замын эрхтнүүдийн үйл ажиллагаа тухайлах юм бол таны ходоодны үйл ажиллагаа, цүс элэг, нойр улчирхай, нарийн бүдүүн гэцний үйл ажиллагаанд ямар нэгэн асуудал байгаад үйл ажиллагаанд доголдоод тэнд өрөвслийн процесс явагдаад байгаа бол тэрнээс улбаалаад таны шамбрам үүсэх ийм нөхцөл бүрдэнэ. За мөн таны зүрх судасны үйл ажиллагаанд асуудал байгаа бол энэ нь мөн шамбрамыг үүсгэдэг. Яагаад тэгэхээр шамбрам маань бидний венийн судасны загилааны өргөсөл томрлыг хилээд байгаа. Тэгэхээр бид нэр судас ярьж байгаа тохиолдолд зүрх судасны системийн үйл ажиллагааг л мөн бас ярина. Тэгэхээр хэрвээ таны венийн судасны хан хэврэгшээд, судас нь хан нь нэмгрээд, тэнд өргөсөл явагдаад цус нь тэнд бүлэн үсээд байгаа бол энэ нь шамбрам үүсгэхэд бас л маш том нөлөө үзүүлнэ. За энэс гадна таны багаар цагны эрхтнүүдийн өрөвсөлт өвчин тухайлах юм бол нөхөн үржихүн эрхтнүүд эмэгтэйчүүдийн хувьд бол өндөвчний уйланхай нөхөн үржихийн эрхтнүүдийн өрөвслүүд за эрэгтэйчүүдийн хувьд бол төрүү булчирхаан томрол гэдэг тийм ээ. Тэгэхээр бидний баг таацны эрхтнүүдийн өрөвслийн үед бол тэдгээр эрхтэнд бол тодорхой бас юм өрөвслөөс үүдэлтэй томролт явагдана. Тэгэхээр энэ нь шулуун гэцийг дарж шахснаас болоод судасны хананд үзүүлэх даралтын нөлөөгөөр венийн судасанд бол зогсонгошил үүсээд энэ нь мөн шамбрам үүсгэхэд нөлөөлдөг. Тэгэхээр эндээс харах юм бол шамбрам бол өөрөө өвчин бол биш, бусад өвчлөлүүд бусад эргэтэн тогтолцооны үйл ажиллагааны доголдол өрөвслөөс болж илэрч байгаа үр дагавар юм а гэж хэлгэнэ. Тэгэхээр бид нэр энэ асуудлаа зохицуулахын тулд та бие бүхэлд нь системээр нь үйл ажиллагаа нь хэвийн болох хэрвээ өрөвсөл байгаа бол тэр өрөвслүүдийг дарах зайлшгүй шаардлагатай. За тэгэхээр шамбрам бол өвчин биш. Тийм учраас бид нэр энэ асуудлаа зохицуулахын тулд бие бүхэлд нь анхаарах цаг болжээ гэдгийг ойлгох нь байна.